За сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. За энэ 7 өдрийн ажил руу орохоос өмнө хэд хэдэн зүйл нэмж хэлэх гэсэн. За энэ бичлэгийн дундуур манай Facebook, Mongolian Tracker гэдэг Facebook group болон YouTube-ийн өмнөх бичлэгүүдийн доор нь асуулт асуусан байсан. Тэр асуултууд дунд бичлэгийн дундуур хариулсан байгаа. За төгсгөлт нь энэ сард одоо хэдэн майл ус хэдэн доллар болсон ажиллаад дүгнсэн байгаа. Тэгэхээр бичлэгээ дуустал нь үзээрэй. За ажил руу ороход одоо өнгөрсөн 7 хоногийн нөгөө засанд боогдож ирсэн ачаагаа хөргөж өгөхөөр 308 майл Детройт руу хөргөж өгөхөөр явсан. Ирсэн чинь нэг хоёр жижиг асуудал гарсан. За энэ харагдаж байгаа энэ шар форклифт ачаагаа авч хүрдгүү. Ачаа нь хэтрхийн өндөртөөд өгдөг. За тэгээд тал талаас нь үзээд юусоо болж өгдөггүй. Тэгээд эргээд эн тэнд нь гарч үзчихээд нөгөө форклифт нь шавж суудсан. Тэгээд энэ форклифт нь нөгөө хүнд мөрөгдөг учраас энэ ардлын бүхсэн хэсгийн хүнд байдаг юм байна л дээ. Тэгээд хойд хэсэг нь нүх рүү одоо ингээд орцсон чинь уртлын нөгөө мааждаг дугуй нь хүнд ирээд тэгээд мод хийгээд ингээд хөшиж гарах гэсэн чинь модоо улаа ийцэн. Тэгээд нэг хэсэг хүлээж байгаа өөр одоо ийм арай өндөрлөө сундаг ийм форклифт авчраа тэгээд ачаагаа буулгаад тэгээд явсан. Жохон саацны стоц уу тэгээд ер нь гайгүй байсан. Дараагийн ачаа нэг 20 орчим майл яваад койл буюу одоо ийм хуйлсан төмрүүд өгдөг ийм ачаа авахор ирсэн. За энэ ачааны хувьд бол одоо начигийн флат бедийн чиргүүлтэй хүмүүсийн хувьд бол маш түгээмэл ачаа байдаг. Тэгээд маш хүнд, маш аюултай ачаанд ордог. Ягаад гэх юм бол ийм хуйсан төмөр хажуу тийшээ урагшаа ууш өнхөрх аюултай. За энэ төмөрний хувьд гэх юм бол одоо одоогийн харагдаж байгаа байдлаар ингэж хоёр хажуу тийшээ өнхрүүл одоо хоёр хажуу тийшээ өнхөрхөр ийм байдалтай очиж байгаа. За энэ доор нь харагдаж байгаа энэ мод төмөр яадаг вэ гэхээр хоёр хажуу тийшээ гүйлэхгүй гэж одоо тэглүүлж тавьж байгаа гэсэн үг. За ийм койлыг бол гинжээр бэхлэх хэвээр. Энэ одоо гинж чангалдаг гинж байндер гэж үүдэг энэ байндер харж байгаа. Тэгээд одоо жоохон зэвтсэн байсан учраас би зэвийг арилгах гэдэг зэв байлгадаг юм шингэн байдаг. Энийг ингээд цацаад бэлдээ тавьчихж байгаа. Тэгээд дараа нь гинжнүүдээ гаргаад тэгээд бэхлэнэ гэсэн үг. За саяны ачааны хувьд жинг нь болохоор нэг 35,000 паунд. Тэгээ одоо энэ харагдаж байгаа нэг ширхэг гинж нь 10-12,000 паунд даадаг гэж үздэг. Тэгэхээр би одоо аюулгүй байдлаа хангаад ер нь 4 гинж татчих байгаа. Тэгээ бүхдийн сайхан ингээд татаад ямар ч хөдөлгөөнгүй болох хэвээр. Жохон хөдөлгөөн гарчих юм бол гинжнүүд нь тас үсрээ тэгээд ачаа нурах аюултай байдаг учраас маш болгоомжтой байдаг. Мөн дээрэс нь энэ ачааг норгож болохгүй учраас одоо ингээд дээрэс нь нөгөө норгодгоо юм бүтээлгээ бүтээгээд ингээд явж байгаа. За ингээд ачаагаа аваад ингээд хөдлөөд явж гин. Одоо трактор ер нь трактор гэлтгүү ер нь машинтай явж байгаа хүмүүс энэ хажуугийн тэмдэг тэмдэглэгээнүүдийг маш сайн харж явах хэрэгтэй байдаг. За жишээ одоо дуртахад бол энэ одоо яг миний явж байгаа зам дээр ингээд 192B гэдэг гарцсан Канада руу гараа явчнаа гэдэг чинь. Тэр ер нь буруух гарцаар хэрвээ гараа явах юм бол одоо тэр нь улаан бичгтээ харагдаж байгаа нэг гүүр байна. Тэр гүүрийг гараал бол Канада улс хил рүү яваад орчихно. Өөр улс руу яваад орчихно гэсэн. Тэгэхээр ер нь гарахтаа бол тэгэд ямар ч асуудалгүй ямар ч бичиг өрөм шалгахгүй шууд гараа явчихдаг. Буцаж орж ирэхэд бичиг өрөмд янз бүрийн шалгаад байдаг. Тэгэхээр маш болгоомжтой явахгүй бол болохгүй. Дараа нь энэ очиг хөвгөлчхөөр 585 майл 941 км явахаар за ингээ хөдлөө явчихна. За таракны жолооч нарын хувьд бол ер нь дундаж хурд нэг 65-аас 75 майлын хурдтай явдаг. За таракчдын хувьд бол 14 цагийн өдрийн ажиллах цагтай үүнээс 11 цаг машин байна. Үлдсэн 3 цаг нь бол ерөнхийдөө ачаа өгөх, буулгах, бусад хоол иж идэхтэй усанд орох гэх мэтлэн бусад цагууд нь ордог. Тэгээд ер нь таракны жолооч нар бол өдөрт бол нэг 650-аас 750 майл дундаж явдаг. За би
нэгэн майл ер нь ороод явж ирчээд унтахаас өмнө усанд орох гээд юм усанд ордог газар ороод ирсэн байна. За ер нь нэг удаа усанд ороход нэг 12-аас 16 доллар а гэхдээ тухайн track stop-ийн membership карттай байх юм бол оноогоо цуглуулж байгаа тэгээд үнэгүй усанд ордог байгаа. Your shower is now ready. Please proceed to shower 3. Welcome, professional drivers. As a courtesy to other drivers, please pull forward from the diesel islands when you've finished fueling. Thank you. Shower guest 4, your shower is now ready. Please proceed to shower 3. Усанд орчоо тэгээд тракын доор сайхан унтаж амарчаад өглөө босоод ингээд тракында бензин ээж аваад дизел ээж аваад тэгээд өглөө нэг жоохон майл үлдсэн байсан. Хөргөжлүүлээд явж байгаа юм аа. Миний өмнөх бичлэгний доотлын комент хэсэг дээр нэг хүн бичлэгээ хийж байхдаа шууд яриад явбал зүгээр байхаа гэж санал оруулсан байсан. А надад одоохондоо тийм дуу тусгаарлаг тийм микрофон байхгүй болохоор яг чан ийм чанга дуутай болохоор болохгүй гадаг юм аа уучлаарай. За ачаага өгсөн чинь цаг агаар харсан чинь одоо хажуунаас ийм бороо цас их ирж илээ. Тэгэхээр ерөнхийдөө би бол ойрхон явахаар шийдсэн. За тэгээд ийм 243 майлын хөнгөн төмөр авахаар ирсэн. За энэ бол ийм каранаар очичдаг юм байлээ. Доторх нь хөндөй уучраас хөнгөн. За ийм хоёр хэсэг дотроо нэг нэг юм жижиг юутай. За strap-ны хувьд гэх юм бол нэг strap 5400 паунд буюу 2.4 тонн ачаа дарах чадвартай гэж үздэг. А тэгээ надад одоо бол энэ 12 орчим strap байгаа даа. За нэг strap маань ингээд урагдсан байна. Энэ бол ашиглалтнаас гарсан гэсэн үг. Одоо энэ ачааг очиж суулчаа тэгээд энийг хаяхгүй бол бас торгуул ирнэ. За ачаа нь одоо ингээд багасны дараа нэг л хангалтгүй санагтаад байсан учраас урд нь ахаад юм гинжээр багалж өгсөн. Начиг ийм тэрэлэртэй ийм ачаа ачдаг хүний хувьд бол ачаагаа маш сайн бэхэлж явах хэвээр. А дээрэс нь ямар ч хөдөлгөөнгүй ер нь байнга шалгаж маш хариуцлагатай байх хэвээр. Тэ надаас айгу олон хүмүүс наанчин очиж яаж тарах барих вэ гэж асууж илээ. Тэгэхээр одоо тэр талаар нэг нарийн биш ч гэсэн ерөнхий мэдээлэл өгье гэж бодож байна. За мэдээж хамгийн эхлээд Америкийн виза авахаас эхлэн виза авснааш ирэхээс эхлэн за ирсний дараа бол шалгалтаа өгөн шалгалтаа өгөхийн өмнө юу заавал зайлшгүй хэрэгтэй байдаг вэ гэхээр ажиллах эрх дээрээс нь social security number гэж байдаг. За тийм юм хэрэгтэй. Тэгээд тийм юм байгаа тохиолдолд тракны шалгалт буюу 6 шалгалт эхний 3 нь тестийн шалгалт. За дөрөвтх нь тарак трейлерийнхэн бүх юмыг тайлбарлаж ярьна гэсэн үг англиар. За 5 дахь нь ухрах шалгалт, 6 дахь нь хотын жолоо. Ингээд 6 шалгалт өгснөөр тарак барих эрхтэй болно. Ачаагаа дуусчаад дараа нь 130 орчим майл ачаа авахаар явж байхдаа нэг 50-60 майл орчим үлдсэн байсан чинь миний ачаа кэнселдсэн. Туцалцсан гэсэн үг. Ямар ч тохиолдол гарсан байж болно. Ачаа нь бэлэн болоогүй ч юм уу. Эсвэл одоо өөр ямар ч юм тохиолдол гарсан байж болно. Ийм хүү юмуд бол зөндөө юм гардаг. Энэ нь ерөнхийдөө ямар хорвшигтай байдаг вэ гэхээр цаг алдна л гэсэн үг юм. Оройт нь тэгэхээр шүн явах хэрэгтэй болно гэсэн үг. За тэгээ хүлээж хүлээж байгаа дараагийн ачаага
авсан бас ойрхон явах гэж авсан. Ягаад гэвэл нэгдүгээрт орой болсон. Хоёрдугаарт цас ирж байгаа учраас би бас хол явахыг хүсээгүй. Тэгээд уул ихтэй газар байсан. Энэ би одоо бол Вирджиния мужид явж байгаа. Вирджиния муж бол маш их уултай муж. Тэгэхээр ийм хүнд очиж явж байгаа дээрэс нь уулаар явна гэдэг бол маш хүнд байдаг. Тэгэхээр би бол тийм хол явахыг хүсээгүй. Хүргэжих газар бол өөртөө маш муха замтай газар байсан. За одоо энэ харагдаж байна. Ерөөсөө миний трак замын хөндлөсөж яваад хажуугаар ямар ч машин зүрх боломжгүй. Тийм өксүр уруу ихтэй харанхуудын маш ширнэ ирэхэд маш хөндлөлттэй байсан. За энэ ирсэн газар нь болохоор намайг шөндөө шууд миний ачааг буулгацсан. Ийм газар доош ордог юм гуурхаа байлаа. Ашгүй нэг сүүлийн 2-3 хоног уулаар явсны хэсэгт одоо энэ ачаа авах газар бол ерхэд уулаас гараа авчиж байгаа гэсэн үг. Охоо юм уу руу явчихаа авахар явж байгаа. За энэ дараагийн авсан ачаад маш гоё очиж. Энэ жоохон урт 51 фит, миний трейлер 53 фит. Тэгээ энэ ачааны хувьд 51 фит ийм хоёрхан ачаа маш хөнгөн. Тэгэхээр би энийг тэгээд норгожлохгүй бүтээх хэрэгтэй байсан. Тэгэхээр би бүтээлгээ доор нь тавьжгаад дээгүүр нь нүмрөөд ингээд бүтээгээ даваад явсан. Ачаагүй юм шиг л хөнгөх явсан. 572 паунд гэдэг чинь бараг 200 хил гэсэн үг юм уу? За энэ ачааг аваад 7 цаг орчим яваад хөргөж өгснөөр ерөнхийдөө миний энэ 7 өдрийн ажил дуусж байгаа. Одоо энэний дараа бол нэг ачаа аваад нэгд өдөр буулгахаар ачаа аваад гэрийн зүг явнаа гэсэн үг. За Facebook group дээр маань нэг маш чухал асуулт явуулсан байна. За энэ юу гэсэн байна вэ гэхээр машин чинь хувийн машин уу эсвэл компани машин уу? За компани машин бол цалингаар хэдэн хувийг нь авдаг вэ? Эсвэл өөрийн машин бол хэдийг нь олох боломжтой вэ? Бас ачаагч нь олж өгч өгдөг тусдаа компани байдаг гэсэн үг үү? Хэрвээ тэгдэг бол ачаа олж өгч өгдөг компани чинь хэдэн хувийн шимтгэл авдаг вэ? Ачааны үнэлгээг яаж тогтоодог вэ? Овер жингээрээ юу эсвэл майлаар тооцож үнэлдэг үү? Бас над зам заагч юм уу, станц ч юм уу, над дээр чинь хаанаас ачаа авах болох хурдыг замыг амрах хугацаагч нь заагаад байна уу? Заавал унтаж амрах ёстой гэвэл амрах ёстой юу? Нойр хүрээгүй тохиолдолд цаашаа замаа үргэлжлүүлээд яваад байж болох уу гэсэн маш их асуулт явуулсан байна. Эдгээр асуултанд эхнээс нь дэстраагаар хариулъя. За машин чинь хувийн машин уу гэж байна тийм ээ. Энэ бол миний хувийн машин, хувийн трейлер ээ. За компани машин бол яаж цалинждаг вэ гэж байна. Ян зүр байдаг аа. Зарим компани бол нэг 50-аас 70 центер туршлагаас ажилдаа хандах хандлага хэр хүн бэ гэдгээс чинь ер нь шалтгаалаад майлаар цалинжиж болно аа. Эсвэл тухайн 7 өнөрт зөөсөн ачааныхаа нийт үнэлгээний 25-аас 30% нь цалинжиж болно. За хувийн машин бол хэдийг олдог вэ гэсэн мэн. За энийг бол бичлэг болгон дээрээ би ард нь өөрөө тооцоод нээлттэй харуулад явж байгаа учраас нэг хариулах шаардлагагүй хаа. За дараагийн асуулт нь ачаа олж өгдөг компани хэдэн үеиг авдаг вэ гэж юм тийм ээ. Хүмүүс бол өөртөө ачаагаа олдоод явдагч хүмүүс байна.
компанид яваад 10% төлөөд очихаа олуулдагч юм. Би бол компанид 10% төлөөд очихаа олуулад явдаг аа. Диспатчер гэж хүн надад очиа олж өгөөд холбогдоод тийш яв, эндээс тийм очиа ав. Тэг инг гэд ингээд зааварчлаад хамтарч ажиллаад ингээд явдаг аа. За тэгээ сүүлийн асуулт нь ерөөхдөө өдөрт хэдэн цаг ажиллах ёстой, хэдэн цаг нь машин барих ёстой гэдгийг одоо заавал хуулиар заасан хугацаагаар нэ барих ёстой. Тэгээд хэрвээ хууль зөрчиж явж байгаа цагтаа энэ баригдах юм бол мэдээж маш өндөр торгуультай байдаг аа. За ерөөхдөө тэгээд ингээд энэ 7 хоногийн би миний хувьд бол нэг 7500 орчим долларын ачаа зөөсөн. Тэгээд зардлууд хасагдаад 4200 орчим доллар болсон байна. За энэ сарын хугацаанд бол нэг 10000 орчим майл, нийт зөөсөн ачааны үнэлгээ бол нэг 26 орчим мянган доллар. Үүнээс зардлуудаа хасаад 24 хоногийн дотор 13000 орчим долларын ажил хийсэн байна. За тэгээд мэдээж таалагдсан бол лайк гişэр миний сувгийг subscribe хийгээрэй. Ингээд дараа 7 өнөрт уулзлаа. Баярлалаа.